Хайртай ханд хайртай хандаа бас хандаж хэлэх үг байвал камер руугаа харж чад. Зяста гинт юм байла. Жохон тулгамдаад байна. Зөндөө их баярлалаа. Хайртай шүү л гэмтэлтэй. Байцгаана уу? Цэцэгт мэдлэгэний хамт олон байна. Та бүхэнтэйгээ энэ удаагийн бичлэгээр уулзж байгаадаа таатай байна. Бид бүгд өнөөдөр хүлээн авахж байгаа баярлуулахаар ажлынхаа газрын гадаа хүрэлцэн ирсэн байгаамаа. Тэгээ бүгдээр орж баярлуулцгаая. За, сайн байна уу та? Минь жот. За, манайхан цэцэгт мэдлэгнээс явж байгаамаа. За, тэгээ тэнд энэхүү сайхан цэцгийг мэдлэгэний хамтаар явуулсан байгаа. Та ер нь хинээс гэж бодож байна? Гатарлаж байгаа юм байна. Юу мэдлэгийг нь уншаад үгүй. Хорвоо дээрх хамгийн хайртай гурван эмэгтэйгийн минь хамгийн хайртай хүмүүс чи минь билээ. Ухаантай, ихтгэл даах үеч насан төлөхөд хажууд нь байж мөрийг минь түших мөнхийн хайр чамдаа энэ цэцгийн баглааг бэлгэн болгон бэлэг болгон өгөө. Хайрт ханаас нь гэсэн. А, энэ мэдлэг нь байгаа. За, тэгээд тэнд бас хайртай ханаас нь явсан хүү гинтийн бэлэг таалагдж гин үү? Хайртай ханд хайртай хандаа бас хандаж хэлэх үг байвал камер руугаа харж чад. Зяста гинт юм байла. Жохон тулгамдаад байна. Зөндөө их баярлалаа. Хайртай шүү л гэмтэлтэй. Өөр хэлэх үгүй байна. Нэг дандаа ингэ сурпрайз барьдаг гэсэн сая ал бүр амар гинт юм байлаа. Гинт нөгөө нэг ингээл нэг камер бариад ороод тэр юм. Зөндөө их хайртай шүү л гэмтэлтэй. Хайртай шүү хандаа. За. Баярлалаа.